За сайн байцгаана уу? Дөвшөгийн подкастыг сонгож сонсдог та бүхэндээ маш их баярлалаа. Дөвшөгийн подкаст эхэлж байна. За тэгээ дөвшөгийн подкаст яг энэ цаг мөчид эх орны маань нэстэл Улаанбаатар хотоос Дөөр бүжгийн Эрдмийн театрын гоцол бүжгчин, за Монгол улсын маань хамгийн залуу одоо Монгол улсын гавьяач бүжгчин гэдэг нь их эрхэм алдар цолыг хүртсэн Ануужин маань өнөөдөр орж байна. За энэ өдрийн минь төргий. За баярлалаа энэ өдрийн минь төргий. За орж оролцоосноо маш их баярлалаа. За харин миний одоо подкастыг одоо сонгон сонсдог үзэгчдэд ингээд ийм сайхан нэр хүндтэй хүн одоо уулзахыг зөвшөөрөөд тэгээд бас өнөөдөр бас өөрийнхөө үзэл бодлыг бас хуваалцахад бэлэн байгаад бас маш их баярлалаа. Тэгээд анх удаагаа миний подкастад төрийн ийм өндөр том шагналтай хүн ороход одоо бэлэн болоод байна. Тий. За. Ямар гоё юм бэ? Тий, тэгээд төрийн хамгийн том одоо шагналтай зочноор одоо өнөөдрийн салхийг хагалсан хүн бол манай өнөөдрийн зочин байна. За тэгээд за бүр амар гүнзгий танилцуулбал танилцуулахын ч одоо хайшаа манай үзэгчд маань тэр дундаа сонгодог урлагийг шимтэн үздэг, сонгодог урлагт хайртай, балетийн урлагт хайртай усуд бол манай зочинг бол хараа шууд таньж байгаа бах тий. За тэгэхээр мэдээж одоо яг сүүл үеийн ажил юу хийж байна? Өнөөдөр манай Монгол улсын одоо яг чиний чиглэлээр энэ балетийн сонгодог урлагийн чиглэлээр ямар ямар одоо тий сайхан сайхан хөтөлбөрүүд явагдаж байна. Одоо 100 цаг ирж шүү дээ тий. Энэ цагийг одоо өгтөж юу болж байна? Энтэнээс нэг давчгаа мэдээлэл хүргээд хоёлаа ярианд орё гэж бодчих байна. За чи би бол 2010 оноос улсын дөрөв жирийн театрт гэрээд бүжигчнээр ажилд орсон. Тэгээд одоо 9 жилийн нүрийг үзэж байна. Ерөнхийдөө бол манайх хагас бүтээлийн болгон нэг дуур, нэг балет тоглодог байгаа. Тэгээд ер нь 10 сараас эхлүүлээ сезон эхэлчдэг. 7 сарын 11 хүртэл сезон маань үргэлжилцээр байдаг гэсэн. Тэгэхээр ерөөсөө 10 сараас 7 сар хүртэл хагас бүтээлийн болгон бид нар тоглолтуудаа төлөвлөлөөд явдаг байгаа. Тэгэхээр манай театрт бол одоо дэлхийн сонгодог Урас, Хүндноор, Жизел, Нойрсон гүнж, Спартак гэд бүх том балетууд тоглогддог. А дээрэс нь үндэсний балет гэд Уран хас, Үлийн гурав гэд бас маш онцгой одоо шарилжин дунд цэцэг гэх мэтлэн ийм гахалтай тоглолтууд явагддаг. Тэгэхээр одоо манай театрын хувьд бас нэг онцлох нэгэн болох гэж байгаа. Тэр нь юу вэ гэхээр одоо 5 сарын 17-18-нд Хизэн ааны театр буюу Монгол улс данхуудаа шинэ балетийн хувийн кампан гарч байгаа байхгүй юу? Аа. Тийм. Тэдний кампан маань манай улсын дөрөв жирийн эрдмийн театртай хамтраад, бүжигчдтэй нь хамтраад тэгээд дэлхийн хамгийн том хайрын түүх болох Шекспирийн хамгийн том зохиолуудын нэг болох Ромео Жюльеттаг одоо тайзан дээр бүрэн хэмжээнтэй тоглох гэж байна. Тэгээд ер нь бол ажил 80% та явж байна. Бид нар бол маш их бэлтгэлтэй одоо бид нар бол хавсан бүтсэнд ажиллаад нэгдэх хоёр дахь өдөр амардаг байхгүй юу? Гэхдээ одоо нэгдэх хоёр дахь өдөр амарлтгүй л ажиллаа хийгээд явж байна. Тэгээд үзэгчтэй олондоо гайхалтай бас хайрын түүхийг үзүүлэхийн тулд маш их хичээж ажиллаж байна. Тэгээд би бас маш их бэлгшээлтэй байгаа нь юу гэхээр шинэ кампан гарч ирнэ гэдэг нь маань бас шинэ олон зүйл хийх боломж гарч ирж байгаа. Дээрээс нь бүжигчдийн хувьд ч гэсэн ур чадвар нэмэгдэхэд маш өндөр хэмжээний ур чадвар нэмэгдээд бас хувь нэмэр оруулж байгаа. Тэгээд дээрээс нь тус балетийн маань одоо Дашлавг гэдэг багш мундаг багш боёо миний багш. Одоо манаас Монгол улсын хайж үжигч Алтайг ахын маань багш Дашлавг багш маань ерөнхий найруулагч чарна. Тэгэхээр энэ балетийг бүр яг гахалтай хөгжмөөр нь Монгол найруулагч, Монгол хүн балетийг тавьж одоо төлөвлөж байгаа. Тэгээд төр хэмжээнд нөгөөнийг гадагшаа за нэг иймэрхүү тавилт олж ийна гэд би тавилтад яхан бичлэгийг явуулахаар маш их сайшаалттай. Ямар гоё тавьж байгаа юм бэ? Хөгжмийн бүр ямар гоё тааруулаа вэ? Бас ингэж сонсдог хүн их ховор шүү гэсэн магтаалал ирж байгаа. Тэрийг сонсоод бас бэлгшээгээд баяртай байгаа. Уу харин би бүр чамаас сонсчод бүр баярлаад байгаа бохгүй. Одоо эн чинь анхны тохиолдол биз дээ те. Одоо тий дэлхийн одоо тэр том Шекспирийн таван эмгэнэлт жүжигний нэг шүү дээ. Тэр том гайхалтай бүтээлийг Монгол улс те нэг нь бүхэл бүтэн балетийн урлагаараа тайзан дээр амьдруулна гэдэг бол манай сонгодог урлаг ямар өндөр зэрэгт хөгжцсэн байгаа нь бол энэгээр одоо харагдаж байна. За тэгээд би ч одоо энэ баруун Европт амьдарч байгаа учраас энэ сонгодог урлагийг эднийхэн ямар гоё хүндэлж ямар гоё дээцэгт нь одоо авч үздэг үү гэдгийг бүр ингээд нүдэрэ харж байгаа хүн бочраас
Тэгээд би одоо хүртэл одоо энд байгаа одоо танилцуудтай хүртэл манай Монгол 5 сард одоо Ромео Жулиета балетээр тавигдана гэх бүр ам бардам хэлэхэд бол надад амар гоё кайфтай байгаа байхгүй юу? Бид чи тэр дөөрөө юугаа үзэж байхдаа л тэгэл ярилцсагаа л одоо тэрийг үзсэн, би тэр оронд энийг үзсэн, хүүхд тэр оронд тэгж тавьж гинүү гээл хоорондоо ярилцдаг юм биш үү? Тийм шүү дээ. Тэгээ манад яг 2001 онд тавигдчихсэн. За. Гэхдээ 2001 онд тавигдчих та манай гансар маш өөрөө бид нарт бол би илүү сонгодог цэвэр классикаар биш нео классикаар тавьж исэн юм аа гэд өөрөө бид нарт бас батлан хэлсэн. Тийм учраас бид нар ам бардам анх удаа Нэхизааны театр одоо Ромео Жулиетаг улсын дөрвөн жилдмийн театраа хамтраад та ийм гайхалтай бүтээлийг бас тоглох гэж байна гэж би бас аюу ам бардам хэлж чадаад байгаа даа. Амар баярлаад. Дээрээс нь миний бас нөгөө мөрөөдлийн жүжиг Жюлиеттагийн дүр. Тэгээ би өөрөө бас их драматик юмнд амар дуртай учраас тэгээд тэр нь бүжиглэн гэдэг бол ингээд төгсөөлхөр ингээд би одоо инээгээр баярлаад өөрөө шууд жүжигэндээ ораадч гэх юм уу тий. Аюу баяртай ийм сайхан үйл явдал болоод тэгээ сүүлийн үед бас нэг баяжтай юм хэлэхэд бол За. манай балетийн плейтүүд маань одоо ингээд бүр 3 7 өмнө дуусдаг ч юм уу, бүр сарын өмнө дуусах тохиолдол ч ихсэн аягүй байгаа да. Одоо би хонтноор тоглох гэж байна гэв өөрө 2 7 өмнө плейт хайхаар олдохгүй. Тэгэхээр би өөрөө өөртөө плейт олж чадахгүй. Тэгээ бүгд нөө онлайнаар захиалдаг болсон маань маш дэвшилтэт зүйл авсан. Тэгээд онлайнаар захиалаад хүмүүс нь плейт авчдаг ямар ч нөгөө чирэгдэлгүйгээр тэгэнгүүтээ одоо бид нарт плейт олдохгүй хүүе плейтийг олоод өгөөч, дамнал зархан байвал нэг суудлын тедээр авъя ч юм уу тийм комментэд хүртэл явж ирсэн. Тэгээ бид бүр маш баярлаад хөөх бид нар чинь бас ерөн мал энэ сонгодог урлагийг үнэлдэг, хайрддаг хүмүүс маань маш их болчиж үздэг, сонирхдаг, энэгээр хичээлдэг хүмүүс маань бас маш их болсон байна. Хүүхдүүд бас их туртай, охтууд бол жоохон охтууд бол бас маш их энэ балетийн урлагийг бас сонгон хичээлж гин. Сүүлийн үед бүр илүү их болоод байна. Тэгээ тэрийг харахаар бүр ингээд сэтгэл маань ингээд дүмүрээд айгүй баяртай. Би одоо нөгөө сүүлийн 5 жил энд амьдарч байгаа учраас яг Эзэн хааны театр гээд одоо түрүүнчээс хэллээ шүү дээ. Тэр театрын талаар мэдээлэл жоохон муу байна л да. Энэ театрынхаа талаар бас нэг жоохон мэдээлэл өгөөч те. Ям одоо нөгөө бос нөгөө театраасаа ямар онцлогтой хизээ яасан бэ те? Үйл ажиллагаагаа явуулж ирсэн. Хизааны театр маань яг одоо өмнө бол одоо сургууль маягаар явж исэн. Одоо нэг хувийн сургууль маягаар. Тэгээд сүүлийн үед бол яг Хизааны театр гэсэн нэршлээ аваад, тэгээд одоо бүр уран бүтээл дээр ажиллаж эхэлж байгаа. Тэгээд энэ уран бүтээл нь анхны уран бүтээл. Тэгээд одоо ташлаагш одоо толгойлоод үлдсэн дандаа шигшигдсэн залуучууд байгаа. Тэгэхээр бас залуу хүмүүс тайзан дээрээ одоо тайзан одоо Ромео Жулиетийн тайз их нүсэр том болж байгаа. Бид энэ шатаар нь дээшээ доошоо гүөх гэж айгаад зүрх тэр 3 метр лөө гарч байгаа. Оо Тэгээд зай зай. доошоо гүөх тийм. Тэгэхээр нөгөө нэг яг одоо бол үндсэн компани чиглэлээр балетийн компани. Одоо та мэддэг бол гадаадад одоо Бостон балетийн компани гэхэд ч нөө Бостон Опера Хаус нь байгаад хажууд нь Бостон Балет компани тустай байгаад. Тэгээд энэ чинь үйл явцудаа хийчээд ийшээ очиод 14 хоног ч юм уу сар тоглолцоод буцаад явчихдаг шүү дээ. Яг тэрэн шиг А тийм зарчмаар явах нь шүү дээ. тийм зарчмаар явах сонирхолтой тийм компани байхгүй. Тэгэхээр нөө нэг манай дөрийн чадвар байгаа. Тэгээд Хизааны чадвар байгаа. Тэгээд дөрийн чадвартай хамтраад энэ уран бүтээлээ гаргаж байгаа. Тэгээд одоохондоо бол манайх чинь бас бүжигчээд их жоохон цөөн байгаа. Тийм учраас одоо бас их болчиход байна. Өмнө бол их цөөн байсан. Одоо нэг 50 гаруй болсон байгаа. Тэгээд бүр дээр үед бол 80 гаруй их айгүй олоо л байсан. Тэгээд одоо ингээд шинэ компани гарч ирчихээд яагаад би бэрхшээлтэй байгаа вэ гэхээр нөгөө нэг юм чинь нэг тийм хөсөлтөх юмтай байхаар улам хөвчдөг шүү дээ. Тэгээд дээрэс нь бас шинэ залуучууд зоригтой нэг юм шинэ юмны төлөө урагшаа хөтлч чаддаг, гадагшаа яваад үзсэн ингэж болд юм байна. Тэгвэл яагаад эх орон минь Монгол улс минь ингэж болохгүй гэж ингээд алхаад цаашаа одоо
алхам алхмаа дээшлэх гэж ингэж оролдоод байгаа учраас маш их баяртайгаа. Тэгээд энийг ч гэсэн өөрийнхөө зүгээс би яаж дэмжиж чадах нь вэ? Тэ? Тэр чигээрээ бас дэмжинэ гэж бодож байгаа. Тийм. Гэхдээ би бүр сонсгоор л бүр айгүй гоё санагдаад байна л да. За тэгээд энэ балетт орж байгаа, ромеш үлэтэд орж байгаа одоо бусад уран бүтээлчдийг чинь бас нэг товчхон танилцуулаач. Ямар ямар мундаг улсууд бас тий. Мэдээч ромеш үлэтэ гэдэг зохиол тэр дундаа үйл явдлыг ингэж за балет хэлбрээр гарна гэдэг нь бол тэр бол бас маш тийм мэрэгжлийн улсууд байж тэр чинь одоо тий. Яг энэ классик хэлбрээр нь балет хэлбрээр тэр чинь тайзан дээр амьдруулж гаргаж шүү дээ тий. Тэгэхээр тэр хөгжим дээр за мэдээ чиний партнер хэм байх уу гэл ингээл тэр мэтчлэн бүгдийг сонирхол татаад байна л да. Аа миний партнер бол Монгол Улсын соёлын дарууны ажилтан Эрдэнэ Алт гэдэг одоос манай урдаа барьдаг 1-р зургийн гоцлооч залуу байгаа. Тэгээд Эрдэнэ Алт манай дэдлийн курсын залуу. Тэгээд Эрдэнэ Алттай бит хоёр хамт нэг нь Ромеш Жулиеттаг бүтээн. Тэгээд 17-18-нд 2 өдөр тоглоно. Тэгэхдээ 2 өдөр бит хоёр Ромеш Жулиетта болно. Тийм нэг састаар солигдохгүйгээр. Аа Тибалтийн дүрд бол бас манай Монгол Улсын соёлын дарууны ажилтан Үлзий орших гэдэг манайс 1-р зэргийн гоцлооч байгаа. Тийм тэгээд Меркуциад хэм байгаа. Меркуциад Монгол Улсын соёлын дарууны ажилтан Төвлөдр гэж цаал байгаа. Яста дүрэндээ таарсан байна. Меркуци бол гайхалтай дүр шүү. Миний бүр өстө хамгийн хайртай дуртай дүр. Би нэг зохиолыг уншиж чахад ямар мундаг гоё тэр характерыг гаргаж болох вэ тэ? Тийм тэр нэг тийм хүнийг шогсон мөртлөө тэр ухаан зарж байгаа. Тэгсэн мөртлөө амьдрал яаж тэгж нэг хайртай хандж байгаа тий. Тэгээд ийм одоо хүнхэн хийсвэр юм шиг харагддаг мөртлөө дотроо маш олон зүйлийг боддог. Амьдралыг хөвгөлтэй авч явах гэж хичээдэг тэр залуугийн дүр. Би одоо Меркуцигаа харахаар бас Queen таарсан дүр гэж байдаг юм аа. Тийм маш их зохицсон залуу би. Тийм манай бас их олон жил гоцлооч хийж байгаа төгөлтөр гэдэг залуу би. А Бинолиод болохоор нөгөө нэг бас шин залуу бүжигчин байгаа. Одоо Нацаг Дорж гэдэг бас их мундаг залуу би. Тийм тэгээд Нацаг Дорж маань бүжиглэн. Тэгээд ерөнхийдөө найзууд гэдэг мас одоо Ромеш тагийн ээж аав гэдэг ерөнхийдөө манай өрлөг их гэж бас өрлөг их том дүр байгаа тийм тийм өрлөг ихтэйэр болохоор манай ангийн охин бүжиглэн тийм саяхан манай хүн төрсөн. Тэгээд ер нь бол өөрөө их нөгөө нэг юм цаанаасаа нэг юм жүжиглэх авьяастай. Та мэддэг бол нөгөө чөчөө гэдэг нэг Монгол нэг кино гарсан шүү дээ. Тийм балетин тийм. Тийм тэр кинон дээр нэг юм аа төгөлтер гэдэг нэг охин хөөхөн. Тэр охин маань Тэгээ угаасаа нөгөө кинон тоглолцсон жүжиглэлт мундагтай. Тэгээд дээрэс нь айгүй тийм нөгөө одоо харьцахад айгүй амар. Тэгээд ингээл шууд ингээл жүжиглэх хэсэг дээр ингээл яриад за яасан миний охин гэж шууд намайг ингээл шууд өрлөг ээжтэй болоод айгүй мундаг охин би. Тэгээд манай ууган цэцэг гэдэг бас манай мундаг балетын гоцтойч охин маань жүжиглэн. Тэгээд бид нар бол ер нь дүрэн их мундаг сонгосон. Тэр нэг балет дээр бас нэг 3 эмэгтэй байдаг. Одоо яг тэр хэсгийг бас зиндагийн маань ингэж гаргаж өгдөг. Одоо яг Ромеогийн тал руу нэг юм одоо яг юу гэж хэлэх юм бэ? Одоо нэг 3 бүсгүй байдیں۔ Одоо тэр юм ингээл Пинвальжа Меркуция Ромео энтриг ингээл хөдөлгөөл ингээл ер нь айгүй тийм одоо хөдөлгөөнтэй 3 эмэгтэй байдیں۔ Нэг 3 эмэгтэй юм дөрв байгаа. Тэрнээр бас манай дандаа балетын гоцлооч Сарам мэн бэгч маань Бат Чимэг ихч тэгээд Ануж ихч 3 тоглоно. Манай балет чи 2 Ануж энтэй том жижиг гээд би жижиг нь. За би бүр очиж үзмээр санагдаад байгаа. Яг тэр үйл явдал тэр бүх химийг за тэгээ би Ромеш Жулиеттагийн мюзиклийг үзчихсэн. За жүжигийг бол ойлгомжтой тий үзчихсэн. Балетийг бол би нэг ч удаа үзэж байгаагүй учраас бүр ингээд хорхоо аягүй хөдөлжүүл дээ. Тэгээд яг хуу намраас бит хоёр Монгол руу очиж магадгүй тэр үеэр бол тоглохдох уу? Бас ингээд хүмүүс ингээд орж ирсэн юм тий. Тий. Орж ирсний хандараа бас тавлагдах байх гэж бодож байна. Одоо нэг ингэ тоглолцвол ерөн болоод ингээл одоо тэмдэглэл баяраар ч юм уу, Валентинаар ч юм уу тийм ингээд гоё
үеэр тоглоод бид нар бас скежлтаа дүрийн чадртаа оруулах талаар яриад тэгээд цаашдаа тоглогдоод явна гэж бодож байгаа. Тийм. Тэгээд бас цаашлаад оршин олон шинэ болицын гоё жүжигүүдийг шинээр тавиад шинэ гоё тайз, шинэ хувцастай шинжлэх ингэж бас тавина гэж мөрөөдөж байгаа. Тэгэхээр ерөөсөө мөрөдлийнхаа төлөө угаса урагшаа алхасаар авах болохоор удахгүй та хоёр маань ирж үзэх баха. За би эсвэл хамгийн түрүүнд үзнэ. За би бас өөрөө нөгөө найруулагч учраас бас яг багшийнхаа талаар яриач. Энэ дээр бас та нар бас яг ямар найруулах шинэ сотын имийг биднэрт бас тий үзэгчд бидэнд үзүүл хэрвээ нууц биш бол тий ингэж хийж болох уу тий бид нар бас тэндээс бас шинэ сотын юмнууд юу харах вэ? Сайн ингээд бас нэг жоохон хиллээ шүү дээ ингээл буруу хөдөлгөөнд орсон бүсгүйчүүд шинэ ингээл тий юг оруулж байгаа хараг ярьлаа тий. Ерөнхийдөө бол найруулгын хувьд бол одоо сонгодог балет гэдэг чинь өөрөө их мундаг юм байдаг шүү дээ. Одоо юм бичигдсэн сонгодог зүйл гэж байгаа шүү дээ. Тэгэхээр манай багш бол өөрө кид балетийн сургалт өгсөн. Тэгээд ерөн бол маш мундаг хүн байдаг. Одоо миний бүх тэмцээнд явсан бэлтгэлүүдийг манай багш намдад хийлэгдэг. Тэгээд би багшаа дэгдэн балетийн багш сэтгэл зүйч, эмч тэгээд юу гэдэг бүх одоо нөө тэмцээнд бэлдэж байгаа хүнд хэрэгтэй байдаг бүх зүйл болж хувирч чаддаг. Тэгээд би бас багштай маш их баярлаад байгаа юм. Багш бүх айгүй олон жил рамын шилэтийг хийнэ гэж бодож байгаад хийсэн учраас ингээд бүх зохиолуудын уншсан, бүх кинонуудын үзсэн, бүх балетуудын одоо үзсэн. Тэгээ манай багш юу гэж хамгийн гол анхаарч байгаа юм нь юу? Надад ингээд хажуунаас нь харагдахад энэ бол яг кино шиг байх хэвээр. Энэ хэдий балет ч гэсэн яг кино шиг хүн үзээд ингээд сэтгэлэн догдолтдаг тий. Одоо бүжиг биш. Энэ бол жүжиг байх хэвээр гэдэг тал дээр маш өндөр анхаарч байгаа. Тэгэхээр хүн болгонд хилж байгаа үйл явдлууд нь тэр зурж байгаа үйл явдлууд нь балетэр одоо тэр олон ярианоодыг одоо илэрхийлэх хөдөлгөөнөөр илэрхийлнэ гэдэг тийм одоо юу гэх тийм одоо нөгөө нэг юу одоо тав хоёр ингээд эвлэр гэдгийг одоо яаж хэлэх юм ч юм уу тийм одоо миний ингээд би мо ан гэдгийг илэрхийлэх юм дээр ч юм уу тийм тэгэхээр нөгөө яг хөдөлгөөний тэр илэрхийллүүд маань өөрөө нөгөө нэг тэр жүжигийн утга санааг аюулгүй өндөр гаргаж ирэх хэвээр. Тэгэхээр харцнаас эхлүүлээ би биний одоо Ромета тэр анх харц тулгарч байгаа үед тэр хараад яг юу мэдрэх ястагаас эхлүүлээд бүр ингээд аманд амтаг ингэж яарч хэлж өгж байгаа. Тийм учраас тэр бол хүн болгон үзээд энэ хойрын хэдэн жилдээ үзээгүй сайхан уран бүтээл олно гэж би бол ихтэй хэлж чадчих юм. Тийм. Тэгээд иймэрхүү найруулгын тим юм дээр их анхаарч байгаа. Дээрээс нь бас найруулгын нөгөө хувцсны шийдлүүд нь танда одоо судалгааны үндэслэлээр явж байгаа. Одоо маш олон сар хайсан. Одоо яг тухайн үед ямар хувцс өмсөж ийсэн тий. Одоо яг юу нь онцлог байсан? Энэ хувцсных нь яг юугаар нь юу илэрхийлдэг байсан юм ч гэх юм уу тий. Тэр зохиолууд дээр нь яг үндсэн зохиол нь яг ямар байсан тий. Тэрийг хөврүүлээ социализмаар дамжигдаад ингээд яг ямар нь үлдсэн гэх мэтчлэн ингээд бүөр юм нарийн бүгдийг нь хийж өгч өөрөө судалсан юмнууд дээр хийж байгаа. Тэгээд одоо жишээлбэл энэ хувцснаас эхлүүлээ загвар нь ийм том том хамцуутай маш том том ингээд гар харагдахгүй юм чи гэдэг бид нар болохоор мэдхгүй болохоор энэ одоо гээд тэнгүүд дандаа дээр үед олоо нэг хүнд 9 метр материал олдог байсан. Одоо хувцсанд нь зөвхөн. Тийм тэгээд одоо баянаар нь хэмжиж өндөр өсгийт нь илүү өндөр байсан ч юм уу тий. Одоо хурмаа хийгээгүй юмсан болвол ингээд гоё чимэглэлд хичнээрэй ч зүүж олно. Хэрвээ та хурмаа хийсэн бол нөхөрд гарсан бол гоё чимэглэлээ одоо зүүхгүй ч юм уу маш багасгах хэрэгтэй ч юм уу тий. Тиймэрхүү одоо хязгаартаар тийм байсан гэж ингээд бид нэр ингээд түүхэж мэдээд жүжигэж мэдээд ойлгоод ихээр ер нь бол их сайн уран бүтээл болж байгаа гэж хэлмээр байна. Би харин бүр боддгийм ба энэ балетийн энэ найруулагч нар бол бүр бусад одоо тий найруулж жүжигний найруулга киноны найруулагчдаас илүү их мэдрэмжтэй, илүү их тэр зохиомжлох, хүнд үзүүлэх тал дээр илүү чадварлаг найруулагч нар байдгийн бол яагаад вэ гэхээр тэр чинь ай хөдөлгөөн хоёроор тэр гоё зохиолын тэр гоё тансаг яруу үгнүүдийг яг тэр мэдрэмжийг ингээд үйлдэл
хөгжим хоёртоо хослуулж үзэгчдэд ингэж мэдрүүлэх гээд байгаа. Тэгэхээр чи тэр найруулагчаас үгүй тэр юунаас балетийн тэр одоо бүжгэлж байгаа тэр хүнээс тэгж их мэдрэмж үг болвол ингээд тэр гоё зохиолын бичсэн үгийг бол жүжигчээд тэг жүжигэн дээр юун дээр бол хилээл мэдрүүлчихэд болж байгаа байхгүй юу? Энэ л Тэгээд хамгийн гайхалтай юм да тий балетийн урлаг. тийм тэгээ бас нэг юм хэлэв. Манай багш өөрөө одоо нэг шүлэг бичдэг. Оо за. Тэгээд бичдэг шүлгүүд нь ерөнхийдөө бол их нэг татагшаагаа гэдэг юм уу. Би одоо сайн бас уран зохиол сайн мэдгүй учраас одоо яг илэрхийлж мэдэхгүй байна. Тэгээ манай багш нь өөрөө одоо манай мундаг Уранхаа багш байдаг. Шүлгийн одоо ерөнхийдөө хэлж өгдөг, одоо энэ амьдралын ухааныг хэлж өгдөг хүн бол Уранхаа багш байдаг. Тэгэд дээрэс нь манай багш маш гоё зурдаг. Оо за танай багш чинь бүр зүгээр авьяас бэлгийн ундраг юм биш үү? Харин тийм. Ямар гоё юм бэ? 2 жилээс зурж байгаа. Би бүр багшийг аа багш худлаа яриад юм гэж бодоод ерөөсөө өмнө зурж байгаагүй байхгүй юу? Тэгээд би за багш худлаа яриад байна дөө. Энэ яг хүнээр заалгасан юм уу? Хүнээр зураасан бах гэдэг нөгөө мэдхгүй хүн чинь гинт зурдаг болчихор чинь хитэхгүй байгаа юм чинь. Тэгээд би хажид нь нөгөө засгалын дундор тасглаа дуусчаад би нэр завсарлаж исэн. Тэгсэн чинь багш нэг за би 30 минут зурган дээрээ суугаад ирэх юм. Би хажид нь хар цуугаад за багшаа өөрө зурж гинөө гэж бодоод бас шижиглээ батраа. Тэгээд хажид нь байжаа унтчих. Нөгөө нэг хөлөө сайжгаад бид нар чинь айгу хурдан хугацаанд хурдан биеийг амрах хэрэгтэй гэдэг утгаар ингээд зай гаруул унтчихдаг хүмүүс байдаг. Тэгээд нэг 30 минутын дараа сэрээд ингээд харсан чинь багш зурж гин. Тэгээд ингээд харсан чинь шал өөр зураг болчих. Тэгээд би тэрнээс нь ойлгоод өө ин багш нэрнгээсээ зурж байгаа юм байна гэх. Тэгээд би багшд өрт хэлчихсэн. Би яг үндэ танд итгээгүй. Тэгээд яг ингээд тань ингээд хажууд чинь байгаад хараад мэдсэн. Тэгээд та бол зурж байгаа юм байна гэсэн чинь шоодод байсан. Хаах би тэгээд зурхгүй яах вэ гэсэн ингээд. Тэгээд одоо маш том балет ч охин зурж байгаа. Бүр их том юм. Энэ одоо миний арын хаан шиг юм том ханан дээр. Тэгээд тэрийг автахандаа нөгөө ромер шилгээдтэй анхаарч байгаа учраас дуусхайгүй байгаа. Тэгээд маш олон зүйл зурсан. Тэгээд ерэлт хэрэгцээ ихтэй. Тэгээд зураал дуусангууд чи хүмүүс ингээд хүүе би ави хүүе би ави гэж тэгэхээр дуусчихад байгаа шүү. Багшийн зураг надад надад олдохгүй байгаа. За за багштай бид хоёрын гал халуун мэндийг хүргээрээ тэгээд бид хоёр очихоороо заавал танаа багштай очиж уул би бас биеэрээ очиж уулзахыг хүсэж байна. Тийм мундаг гүнтэй. Тэгээд би бас хувьдаа бас ингээд энэ өөрөө мундаг зохиол ингэж бас ингээд мундаг усууч ерөөсө мундаг юм аа л барьж авч хийдгийм байлээ. Тэрийг бол мэдсэн. Тэгэхээр мэдээч тэр бол гайхалтай мундаг. Тэгээд хүн байгаа гэдэгт бол би бол итгэлтэй. Тэгээд очиж байгаад сайхан биеэрээ уулзъя гэж бодож байна. За одоо хоёулингээ бас нэг дараагийн нэг ярих юм юу вэ гэхээр өнөөдөр чиний одоо ингээд энэ балетийн урлагтаа ингээд өөрийнхөө амьдралыг тодорхой хугацааг бас ингээд өнгөрүүллээ хамт байлаа тий. Энчэнээс энэ сонгодог урлагаас энчэнээс та яг юу авч юу одоо таны амьдралд боловср одоо танд боловсрал өгж байна вэ? Энийг нэг сайхан нэг таны бодиттой жишээ болсон хүний хувьд хэлээч. Өнөөдөр бас нэг зарим залуу аав ээж нар тий хүүхдээ огтудаа яг юугээр цаашаа сонирхлын хөтлч явахаа мэдэхгүй байж магадгүй шүү. Би бол ихэвчлэн хэлтий сонгодог урлагаар хүүхдээ явуулсан, тэр дундаа урлагаар явуулсан хүүхдүүд бол хизээч муу хүн болохгүй. Тэгэхээр яаж ямар л нэг урлагаар л хичээлүүл гэдэг. Тэр энэ балетийн урлагийнхаа нэг онцлогийг нэг хэлж өгөөч гэж хэлмээр байна. За, миний хувьд бол сонгодог урлаг маань нэг төвчээр гэдэг зүйлийг өгсөн. Хоёрт энэ баг сонгодог урлаг маань хүнтэй яаж зөв харилцах вэ? Хүнийг яаж хөндлөх вэ? Тэ? Одоо өдөрөөс нь одоо энэ сонгодог урлагийг бусдад дааж чаргал бүлэглэн гэдэг бол хамгийн гайхамшигтай уран бүтээлч хүний хүн. Хамгийн гайхамшигтай зүйл юм байна гэдгийг би мэдэрсэн. Тэгээд яг уу би яг энэ дээр юу хэлмээр юм гэхэд анх нам би өөрөө их ингээд одоо бүх охтууд тэгдэг бахалтай. Одоо манай ахын дүүч гэсэн намайг нэг ч удаа үзэж байгаа мөртлөө ингээд үлмийн дээрээ яваал гэдэг. Тэгэл ийм бүжигчин болох гэж юм болов гэж тэгдэг. Тэгэхээр хүүхэд болгонд энэ байглаас нь одоо ийм өгөгдөл байдаг юм одоо авьяас байдаг тийм. Тэгэхээр тэрийг ерөөсөө эцэг эхчүүд маань заавал мэрэгжлийн болох шаардлагагүй ч гэсэн энийг хөгжүүлэх хэрэгтэй. Яагаад гэвэл энэ бол өөрөө энэ хүний одоо
ирээдүйн амьдралд маш хэрэг болно. Яг л хүнтэй зөв харьцаж сурна. Хоёрт хүний хажууд биеэ зөв авч явж сурна. Ингээд бүгдийг л ингээд нуруу нь ингээд одоо чүнхнээс олж бүгдийж ин эцэг ихэн бүгдийж ин гэж хэлэхгүй учраас хүүхэд мэдхгүй бүгдийж ин дараа нуруу нь гэмтэж ин тэ энэ бүхтрөөс эхлүүлээд эмэгтэй хүүхэд бол ялангуяа одоо биеэ зөв авч явж сурч ин эрэгтэй хүүхэд бол хүнийг хөндлөх гэдэг юм. А эмэгтэй хүнийг ядаж хаалга онгойлгоод тулхад эмэгтэйгээ төрүүлж гаргадаг тэ. А тэгээ дараа нь өөрө гаргадаг ийм соёлын хувьд бас маш өндөр одоо зүйлийг заадаг. Дээрээс нь энэ том өндөр урлагийг үзснээр энэ одоо хөгжмийг сонссноор хүн маш их тайвширлаадаг. Тэгэхээр энэ стресснээс салдаг. Энэ сонгодог хөгжим гэдэг өөрөө одоо би сонгодог хөгжим сонсдоггүй, сонгодог хөгжим заримдаа сонсдог, би бас сонгодог хөгжим сонсдог гэсэн гурван төрөл байдаг. Тэгэхээр хизээч би сонгодог хөгжим сонсож угаасаа чаддаггүй гэдэг хүмүүс бол ерөөсөө тийм юм байхгүй. Яагаад гэвэл та зүгээр энийг мэдрэх хэрэгтэй. Энэ зүгээр л хинээс жичихгүйгээр, хинээс санаа зовхгүйгээр тэр зүйлийг өөртөө таарсан мэдрэмжтэй тэр зүйлийг олж авч сурах хэрэгтэй. Тэгвэл танд бол энэ амьдралд одоо гутрах ингэх үедээ тэрийг сонсоод та маш их тайвширлыг олж чаддаг болно. Дээрээс нь энэ сонгодог урлаг гэдэг маань хүнийг өөрийн маш өндөр хэмжээнд хөгжүүлдэг. Хүн одоо юу гэх юм тархины хөгжил гэж бас байдаг шүү дээ. Таны хаана амьдарч байгаа, юу хийж байгаа чинь ерөөсөө одоо таншаанд амьдарна уу, Нью-Йоркт те том өндөр байшин амьдарна уу, ерөөсөө хамаагүйгээр хүн болгонд үйлчлэх боломжтой. Дээрээс нь энэ тархи гэдэг зүйл маань өөрөө энэ сонгодог зүйлээр хөгжиж одоо тэлж одоо цаашаа явж идэг. Энэ бол одоо ингээд 200 гаруй жил ингээд баруун Европ те одоо энэ гахалтай энэ өндөр хөгжилтэй орнуудыг ерөөсөө сонгодог урлаг хүмүүжүүлж байгаа байхгүй. Бибинийга магтах те. Бид нар бол тийм юмд маш муу тассан хүмүүс байдгийг нь гэдэг би ойлгосон. Яагаад гэвэл анх би Америк руу явж үзэж байхад хүмүүс намайг ингээд эргээл ингэнгүүт вау бүр ямар мундаг юм бэ гэж шүтээл те. Ингэнгүүт би дотроо яг үндэ юу гэж бодсон гэхээр энэ намайг явуулж юм даа гэж бодож байгаа байхгүй те. Энэ худлаа магтаад гэл манайхан болохоор ийм юу гэтийн магтаад би хөөрч юм гэл ингэдэг шүү дээ те. Тэгж өрөөсөө болохгүй. Тэгээ би ойлгосон байхгүй хүн магтаал гэдэг юм ямар хэрэгтэй байд юм бэ? Хүн магтаал гэдэг зүйлийг одоо хэлснээр 21-р зуунд одоо магтаал гэдэг зүйл хүнд өөртөө итгэл, тэрнээсээ илүү хүч өгдөө юм байна гэдгийг амар ойлгосон. Тэрнээс хойш би бас хүнийг аявуух магтдаг те. Үнэхээр гоё байгаа юм хэлж чаддаг. Тийм байх ёстой юм байна. Би тийм байхаж бас бусадтай хүч одоо хайр одоо өөртөө итгэлийг би өгж авах хэрэгтэй юм байна. Хүн дандаа авахгүйгээр бас бусдад өгнө гэдэг чинь маш чухал зүйл гэдэг юм байна гэдгийг ойлгож авсан. Тэгэхээр энэ ойлголтыг баруун Европод ерөөсөө сонгодог урлаг тэр тусмаа одоо энэ гайхамшигтай хөгжлийн одоо хүмүүжүүлсэн энэ урлагууд л өгсөн байгаа шүү дээ. Энэ одоо соёон гэгээрүүлэгчтэй одоо маш их байсан учраас. Тэгэхээр бид нар бол энэ сонгодог урлагийг үзснээр ядаж нэг хүүхэд балет үзэж байхдаа чип сонголгоод идэхгүй шүү дээ. Энэ бол энийг нэрээ болохгүй юм байна. Энэ яагаад гэвэл бусад хүмүүс таадуулж байна. Уцаар ярьж болохгүй. Яагаад гэвэл нөгөө энэ хажуу дэлхийн хүн юм үзмээр хад би бусдад одоо бусдынхаа хүндлэхгүй байна гэдгээ одоо ойлгодог мэддэг ийм ухаан суулгадаг. Тэгээд алга ташилт яагаад одоо заримдаа ингээс зэрэглэл ингээс их бас их олон янз байдаг байхгүй. Зарим нь бол их ингээл амар гой сэтгэлтэй ингээл алга ташаал ингээл хөөрүүлээд бүр олон хүнд ингээл хүч өгөөд зарим сэтгэл болохоор тэгдэггүй ингээл таштгүй хүн ингээл яслаад очиж алга таштгүй тийм хүмүүс бас байдаг. Тэгэхээр би заримдаа ясчихтай хүүе алга ташаач гэдэг нь царайхаж дотроо яг ингээл бодчихлоо. Яа тэр алга ташаалт гэдэг та энэ үзээд алга ташгаж ирэх ёстой. Хоёрт нэг талаас хоёр тал бүжигчин тэр хүмүүсийн сэтгэлийг дагдлуулаад бас алгыг ташуулж авах ёстой. Тэгэхээр ер нь хоёр талтайгаас тэгтээ энэ бас алга ташаалт гэдэг маань бүх уран бүтээлчд маш том нөгөө нэг одоо
хүсэл мөрөөдөл, тэр алга ташилтын төлөөл энэ олон цаг хөдөлмөрлөж, одоо энэ олон цаг одоо тэр хүс хүчээ тослуулж нервэ бартаг. Тэгэхээр тэр алга ташилт маш үнэтэй гэдэг учраас одоо бүжигчтэй хөндлөж алга ташдаг. А нөгөө талаасаа бүжигчид тэр олон хүмүүсийг яах гэж ирж байгаа гэхэд би ингээл тоглолттой өдөр боддог байхгүй. За би энэ олон хүмүүсийн намайг зориод ирж байгаа энэ 500 хүмүүсийг биеста бүгдийн одоо ямар гоё юм бэ? Ийм хайр гэдэг бол би ингээд дурлж үзэх юм сан ч юм уу тий. Үгүй нэрэ ийм гоё эсвэл ийм гоё цавлаг охин байж үзэх юм сан, хүнийг ингэж хайрлж үзэх юм сан тий. Хүнтэй нэрэ ингээд хүнхэн байна гэдэг чинь ямар ч гоё юм гээд ингээд ийм нэг юм сэтгэлийн жоохон ч гэсэн юм хөдөлгсөн юм гал үсэргээд гарах юм сан гэж маш их хичээдэг. Тэгээ тэрний төлөө ер нь бол хөдөлмөрлөж, тэрний төлөө энэ олон мэдрэмжүүдээ хөгжүүлэх гэж хичээдэг. Тийм болохоор уран бүтээлч хүмүүс маань маш олон өдөр энэ бүх зүйлийг ерөөсөө ингэж одоо үзэж байгаа хүмүүстэй зориулдаг. Тийм болохоор энэ бол хүний үед маш их төвчээр хүч, дээрэс нь хүмүүжил, дээрэс нь энэ амьдралд хайртай байх учир шалтгаан тий. Энэ хөгжмөөр сонс хөгжим энэ хүмүүсийг одоо бас нэг сэтгэлийн хөдлөлттэй болгож тий. Ингээд иймэрхүү гайхамшигтай юмуудыг өгдөг учраас би бол өөрөө зөвлөлтийн бас хүүхдүүдэд хамаагүй танаа хүүхэд чинь яг балет чинь болно уугүй хамаагүй. Гэхдээ энэ балетийн тасгалд явааснаар хүүхдүүд ингээд яг үндэ 3 настай хүүхдүүд балетийн тасгалд яваал яг үндэ мэдэхгүй штэ, тэд нар юу хийж байгааг мэдэхгүй. Гэхдээ том болоод өө би балетинг явж исэн штэ гэсэн охтой зөндөө гэдэг байхгүй. Хөөх юм хаана явж исэн ингээд тэнгууд би нөгөө тэр балетийн студид явж исэн. Гэтэ жоохон байсан нэг 5 ав настай л хэлсэн баг. Гэтэ тэр хүмүүс өвшөө санаж байгаа байхгүй те, тийм том болчоо санаж байгаа. Дээрэс нь тэр хүмүүс таид чинь нэрээ ийм их одоо их хүч энерги зарцуулдаг учраас бид нэрийг хоёрт хөндлөж байгаа. Дээрэс нь тэр сонгодог урлагаас юу авч болохыг мэдсэн учраас ядаж бие гоё авч явж байгаа. Театрт ирж үзэж байгаа тэр ингээд маш олон үзэгчд маань нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ бол хүүхдийн боловсролд маш чухал зүйлүүдийн нэг байдаг. Тэгэд эрэгтэй хүүхэд байсан, эрэгтэй хүүхдүүдийг болон шүү хөгжмөөр нь явуулж чадна. Хэрэв балетчин болохгүй, балетаар явуулахгүй гэхэд төгөл дөрөв сургаж явуулж чинь тий. Төгөл дөрөв бол бас маш том энэ гайхамшигтай зүйл шүү дээ тий. Хөгжим өөрөө. Тийм болохоор би бас энийг урайлдаг. Энэ бол бас Монголд өндөр зэрэг хөгжих ёстой зүйлүүд нь цаашаа улам хөгжих ёстой зүйл гэж боддог. Тэрний учраас тэрний төлөө маш их хичээхийг хүсдэг. Ийм нэг орон бүтээлч ахын байна. Баярлалаа. Тэгээд ер нь бол тодорхой ойлголтыг бол өгсөн байхаа гэж бодож байна. Тэгээд түрүүний чиний нөө ярианы ихэнд хэлсэн шүү дээ. Одоо ингээд нөө плэт нь ингээд олдхой болсон байна гэдэг маань бол маш сайхан мэдээ. Энэ чинь монголчууд маань сонгодог урлагийг одоо ойлгодог, эннээс кайп авч мэддэг, тэ энэний үр шимий мэддэг босны илрэл юм болов гэж би бодож байна. Тэ? Тэгэхээр би бас хувьдаа ингэж боддог юм аа. Тэр тусмаа эдний одоо энэ тэр сонгодог урлагаа ингээд үзэж байгаа эдрийг харахаар ингээд мэдээж хүн юм үзэх гэж байгаа бол тэр чинь тэр үзэх гэж байгаа юмдаа зориулж хувцалтайг тэ. За хэрвээ ингээд бааранд орох гэж байгаа бол бид нар учиргүй амар ингээд хэрвээхээ зангиатаа яваад орвол ямар байх хүлээ тэ. Хүлээ авалтанд орох гэж байгаа бол бид нар тэр хүлээ авалтынхаа тэ хувцалт зориулж, дээрэс нь тэр хүлээ авалтаа хүнд зориулж цаг гаргадаг байгаа. Өөрөө өөрийгөө одоо тэ яхад балет үзэх гэж байгаа хүн тэр дундаа сонгодог урлаг үзэх, сонгон үзэх гэж байгаа усуд ер нь яг ямар хувцас өмсөх ёстой юм, ямар байдалтай тэр зааланд орж суух ёстой юм, хэд төр тоглолт эхлэхээс өмнө хэдэн минутын өмнө ирсэн байх ёстой юм. Чи тэрний нэг жоох мэдээллийг нэг хүмүүст хэлж өгөөч. Тэ? Манайх бас нэг давхармаар юм байдаг. Улсын дөрөвч гэрдмийн чатар маань Монгол улсад одоо цагаа барьдаг. Бас нэг ганц том төлөөллүүдийн нэг байгаа. Тэгэхээр манай тоглолтууд яг 5:00 эхэлдэг. Тэгээд яг хуу ингээл бүжигчт маань гараад ингээд нэг 5:15, 5:30 хүртэл ингээл одоо ингээл орж гараад ингээл ирж идэх хүмүүс. Тэгээд би яг хуу тэрийг хараад бас тэгж боддог л доо. Гадаадын театрууд бол 5 одоо 5-аас 5-алтаа гэхэд 5:15 гээд хаалга орчихдаг. Тэгээд засварлагаан буюу нэг одоо цагийн дараа
одоо 15 минутаас 20 минут завсарлах үе таалгаан хийдэг. А Mm-hmm. тэгээд хэрвээ та орж үзээд одоо ороод дараагийн үзэгдлийн үзмээрээ бол үздэг. А хүмүүс нь хоцорсон болвол одоо хүмүүсийн дундуур ингээл явхаас өөртөө имидэг. Манайх өөрө 5 цагт эхэлдэг. А за. 5:00. Тэгэхээр 5:15 гээд одоо гадаадын чатар бол хаачдаг. Одоо хаалгаа хаагаад тэгээд завсарлагаан буюу 15-аас 20 минут ийм завсарлагаан болохоор буцаад хаалгаа нээгээд 2-р үзэгдлээс нь хүмүүс орж ирж үзмээр байвал үздэг. Тэгэхээр ерөөсө бостыгаа амар том хөндлөж байгаа гэсэн үг. Яагаад гэвэл ингээл жүжигэн үзэх зориод тий 5-аас өмнө 4 45-д ирээл чигтээ тасцуулаад хуцаа өргүүлээл ороо суудсан хүмүүсийн дундуур ингээд 50 байдлын алдагдуулаад ингээд урд дурын яваал ингээд нөгөөс өөр хаан санал руу очиж суухаас хүмүүс имээдэг, санаа зовдог. Тийм учраас яг цагтаа эхэлдэг учраас одоо нөгөө нэг балетуудыг хинхтэй яг цагтаа ирсэн байдаг гадаадд болоод. Манайх одоо ерөн бол миний мэдхээр болоод бараг л үүсгэн байгуулагчнаасаа хоошил цагтаа эхэлж байгаа байгуулаг. Тэгтээ одоо хүртэл манай үзэгчт маань ерөн бол цаг бас дарж сураагүй. Тэгэл одоо бүжигчид бас яг үүндээ их эвгүй байдаг байхгүй юу? Ингээл хүн яг ингээл жүжигтэй ороод ингээл яг ингээл юмаа үзүүлэх гэх юм ингээл урд ингээл хүмүүс алхаад ингээл шуугилдаал яриад ингээд ахаар бид нэр өөрсдөө юмаа үзүүлж чадахгүй. Тэгээд яана одоо ингээд түн л юм чин зааж нөхөж юм чин судалтаа сууж ууч хэд бодох шиг тий. Ингээд Тийм сатаарад тий маш их асуудалтай гэдэг. Тийм учраас цагтаа ирнэ гэдэг маань та өөрийгөө болон бусдыг шүү. дээрэс нь таны одоо тэр тоглолтыг одоо үзүүлэхийн тулд бүжигчид оркестр, хөгжимчид, удирдаач, дээрэс нь тайзны ажилчид маань, дээрэс нь бидний хажууд байдаг одоо найруулагчид маань, ингээд 100 гаруй хүмүүс бол танд ганцхан танд зориулж одоо бид нар 5 цагтаа эхлээд энэ уран бүтээлийг хийхэд өдөр шөнөгүй ажиллаад ингээд төлөвлөлтөд хичээдэг учраас та бусдыг хөндлөх хэрэгтэй, өөрийгөө хөндлөх хэрэгтэй уран бүтээлчид одоо энэ зорж иж одоо үзэж байгаа уран бүтээлээ ч хөндлөх хэрэгтэй. Дээрэс нь бас өөрийнхөө мөнгийг хайрлах хэрэгтэй гэж би боддог. Тэгвэл та өөрөө тэг 30 сая төгрөгөөр плэт аваад үзэж байгаа шүү дээ. Тийм учраас энэ таны мөнгө. Та ч гэсэн өдөр шөнөгүй хөдөлмөрлөж чинь энэ мөнгийг олж байгаа. Тийм болохоор одоо манайхан бас ингээд төгжрээ гэж хэлдэг. Тэгтээ та мэдээж төгжрээд угаасаа мэдж байгаа юм чинь ихт гарчих хэрэгтэй. Энийг бол бас ингээд хилмээр санагддгийг тэгээд бас надад ерөөсөө энэ талаар бас асууж исэн хүн байгаагүй. Тийм та бас асуулаа. Дээрэс нь энэ хувцлалтын үед бол ерөнхийдөө балет үзэж байгаа хүмүүс сонгодог одоо костюм бичагтай ч юм ямар ч байсан джинс өнгөтэй биш ямар ч тийм байсан бие тамирын хувцастай биш. Бие тамирын хувцастай биш. Одоо энэ чинь нөгөө баарын зүгт бие тамирын хувцастай оруулахгүй гэдэг. Цаатан гуталтай оруулахгүй гэдэг шиг бие тамирын хувцастай, джинсийн өнгөтэй, малгайтай, цанцтай биш. Өрөөлийг болон бүстийг хөндлөхийн тулд та цэвэрхэн заавал одоо бүр амар гангалаад ир гэж одоохондоо илж чадахгүй. Гадаадд бол бүр ингээд Нью-Йоркод нөгөө Метрополитан Опера Хаус руу зүгээр зураг ахуулах гэж орохдоо ихтэй ингээд ичтэй шүү дээ. Бид нөгөө хажуугаар нь тэг баг болонд нь зураг ахуулчаад яваад өгдөг. Яагаад гэвэл тоглолттой үед бүр ингээд одоо манайхаар бол шинэ жилд орох гэж байгаа юм шиг л гоё ирдэг. Тэгээд тэр олол вирус ингээд өөрсдийнхөө хүн тэтгэл тэгэл өрөөлд ингээд тэр гоё юмыг үзэх чадаа хүн өөрийгөө ч гэсэн бэлдэн гэдэг чинь гайхамшигтай зүйл ахгүй юу ерөн бол тээ. Тэгэхээр тгийж ирдэг. Тэгэхээр одоохондоо бол манайхан ирээдүйд бол тгийж ирнэ тээ. Гэхдээ одоо ч гэсэн хичээх хэрэгтэй. Бид нар бол бусдыг хөндлөхийн тулд, өөрийгөө хөндлөхийн тулд, өөрийгөө бас тэр гоё зүйл бэлэн байлгахын тулд цэвэрхэн гоё хуцлаад тэр юмаа үзэхдээ хүртэл сэтгэл санаагаа бэлдээд ирэх зүйтэй зүйлүүдийн нэг. Тэгэхээр та үзэхэд ч гэсэн санаа зовхгүй яа. Тэгэхээр Джеймс өмдөд малгайтай цанцтай ирчүүл та бусдыг хараад хүү нэрийн бусны өмсдийн заа за боли боли гэх мэт гараа явах тохиолдол хүнд байна шүү дээ. Бусдаа санаа зов. Тэгэхээр тихгүй байх хэрэгтэй. Тийм учраас цэвэрхэн сайхан хувцлаад сайхан уран бүтээлээ цагтаа ирж үзээд тий. Тэгээд одоо үүндээ кофе говчод орох хэрэгтэй. Бас нэг амар анхааруулж хэлмээр нэг юм байдаг. Нөгөө нэг жүжиг дуустдаг байхгүй юу? Жүжиг дуусаад баан гэж дуусаад хөшиг хаагдана. Тэгээд буцаад нэгдээд уран бүтээлчид яслах хэрэгтэй байдаг байхгүй юу?
Тэгэхээр ингээд хаагдаад нэг буцаад одоо нэг позэнд ингээд хаагдаад дуусна шүү дээ. Тэгээд нөгөө буцаад игнэндээ ороод яслах игнэндээ орох гэж нэг 10-20 секунд шаарддаг шүү дээ. Бүжигчээд хүн юм чинь ингээд хөдлөх юм чинь. Дээ. Тэгээд тэр хооронд манай үзэгчдээ манай Баса тэрийг явах гэж ошоод гараад өчтдөг. үрдэг. Тийм, тэрийг би бүр одоо яг үүндээ бол одоо солонгос эндэрт бол бүр ингээд хүчээр хүмүүж үлдэх байхгүй яа гэх шууд хаалгууд нь төгччих. Гарах хаалгууд нь төгччихдэг. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь гарч чадахгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө уран бүтээлчд маань хөшгөндэй дэн. Тэгээд яслахаар нөгөө чинь дотор байгаа хүмүүс чинь алгаа яалцчихгүй ташна тий. Тэгээд ташаан алгаа ташаад хүмүүстэй урам өгчөөд тэгээд сүйд нь бүр бүжигчд маань ясалтаасаад албый ясаар хөшиг хаагсны дараа хаалгууд инээдэг. Тэгээд бүжиг оо зэрэгл маань гарч авдаг. Манайхан нөгөө үлгүүртэй яарат идэг. Үлгүүрт орчлохоос яарат идэг. Үгүй заадаг газ эртхэн гарч одоо ингээд дуусчин. Тэгээд газ эртхэн гарах хуцаа авч идэхгүй бол нөгөө нэг үлгүүр дээр орчр үсээд та бөө юм болно гэд. Үлгүүрт одоо юу гэх юм орчлохоос нөгөө нэг зайс хийгээд ч юм уу газ юм аа авчих гад ингээд жоохон тэр тал их бас их одоо уран бүтээлч хүмүүст бас хэцүү санагддаг байхгүй. Би заримдаа өөрөө нөгөө суугаад үздэг байхгүй одоо тоглоаг үжиж гэх. Тэгээд аймаг аз ташгаад ингээд хүмүүс гараа өвчдөг басангууд хажинаас нь хөөе суугаач одоо яслаа шүү дээ гэж хэлчихдэг. Тэгэхээр хөөе нанууч энэ чи хүн цагийн лаг хэрэгт орох юм гэж хүмүүс шоолоод байдаг. Хөөе одоо суугаач хүмүүс яслаа шүү дээ. Юу алгаад ашиг барыг тгээ хилчдэг нэг тийхгүй юм чинь нөгөө яг нөгөө миний нөгөөний тайзан дээр байх мэдрэмж өөрөө ирэхгүй орчихвээ тийг хилчдэг тэгээд бас ажилчдаа хэлээд ингээ эднэрийг гарахгүй байвал зүгээр юм аа гэж тэгэхээр үгүй харин бид нэр хилээд дийлдэггүй юм аа гэж бас зарим тохиолдолдоо тэгдэг. Аа гэхдээ зарим нь бол яг суугаад алга ташаа дуусны дараа гарч явах хүмүүс би тийм тэгээд завсарлаганаа бас мэдхгүй уу дуусчлаа гэд гарч яваад хөдөлгөж явсан хүүхэд. Аа тэгээ. Тиймэрхүү тохиолдол бас их байд юм лээ. Тийм бас сонсоод хөвгөлтэй л юм. За эн чинь бол бас үгүй яг одоо ингэдэг нөгөө зорж очиж үздэг болж ин чи ингээл үе үеэрэл тэ шат шатаараа л явах бах л та. Тэ өмнө нь бол яг үндэ намааг бас ингээл оюутан байхад итэр балетийн театрт хүмүүс үзэхгүй байнгээ тэгээд нөгөө яг одоо соёл урлагийн сургууль, кино урлагийн дээд сургууль сурж байгаа оюутнуудыг гэдэр ингээд хүчээр үзүүлээл тэгэл мэдээж тэнд очиод үзэхэд ямар гоё юм гэдгийг л ингээд мэдээ. А тэгэл 10 жилийн хүүхдүүдэд ингээд хүчээр үзүүлдэг тийм байсан. А одоо бол ингээд тэр хүчээр мэдээж тэр сургалтын хөтөлбөрт нь мэдээж ордог байх л та. Тэгвэл тэрнээс илүүтэйгээр одоо баг дийлэн ховын үзэгчд өөртөө плейдээ сонгож үзэж байна гэдэг чинь бас нэг талаараа одоо ингээд соёлжоод энэ сонгодог урлагийг сонгодог болж байна гэдэг чинь нэг давуу тал. А одоо бид нар уран бүтээлчид бид нар өөр одоо юу гэдэг театрын босод одоо маркетинг аадныхаа менежерийнхэн эргээгээд юуаж үзэх вэ? Бид нар яг ямар зориултаар үзэх вэ гэдэг юм ин одоо нөгөө жүжгээс сурталчилдаг шиг сурчлах цаг нь ирсэн байна гэдэг л харагдаад байна л та. Эн чинь бас хүн болох мэдэх албагүй шүү дээ эн чинь те. Хүүхэд хүүхдүүд тэр дундаа те. Тэгэхээр чи яг энийг юу хийдэг вэ гэхээр энэ театрын өөрийнх нь энэ маркетинг аал бид нар хийдэг юм бэлээ шүү гэдгийг бол бас хэлмээр. Манайхан болохоор ингээ зөвхөн маркетинг аал гэхээр жүжгээс сурчлах ёстой гэд ингээд идэг. Тэгтэл тэр сонгодог урлагийг яаж үзэх, ямар хувтас өмсөх, хэдэн минутын өмнө ирсэн байх ёстой гэдэг тэр давхар сурчлагаа бас давхар ингээ явдаг юм байлээ. Тэгэхээр бол манайхан мэдж байгаа хаа тий. Аха. Манайхан мэдж байгаа. Тэгтээ намайг бас солонгост байхад нөгөө нэг юм бүр нэг юм жижигхэн залт тэгээд ингээд нэг 50-аад үзэгчээ тавчраад тэгээд ингээд нэг бүжигч нь гарч ирээд ингээд за одоо ингэж балет үздэгээ одоо балета ингэж алга таш одоо энэ труп одоо энэ техник үзүүлж байгаа энэ нь бол бас гайхамшигтэй маш ховор техникүүдийн нэг ээ одоо ингэж хийж байгаа тохиолдолд та нар алга таших хэвээр яг ямар ямар бүжигчд яслаад поз авч дуусны дараа алгаа ташаа байж байгаа яслахоор нь бас алгаа ташаа ястай гэж ингээд бүр заадаг. Тэгээд 50 хүн үзчихэд гарч явахтаа ерөөсөө аа тодорхой хэмжээний ерөнхий мэдлэгтэй л гарчдаг. Тэгээд дараа нь тэр хүмүүс чаатартаа очиод үзэхээр ерөнхий мэдлэгтэй хүн чинь хүнээс ч нэг санаа зовхгүй тэг хоёрт олвол бүр орчинд нь очиод үзэхээр хүн өөр шал өөр болдог. Аа энэ техник чинь яг ахалтай гэсэн шүү. Тийм учраас одоо ингээд нь бас алга таш урам өгөх хэрэгтэй байна. Одоо манайхан бас нэг алга ташилтан дээр нөгөө одоо балетийн гоцлооч нь хамгийн эхлээд гарч ир
ирэх одоо нэг мөчөө штэ тий. Ингээд хамгийн эхлээд цагаан хамбал ингээд дивэл гараад ирэхэд нь алга гашдаг байхгүй. Яагаад тэгэхээр одоо тэр балетийн энэ балетийг авч явж байгаа гоцлооч хүн учраас ингээд уран одоо уран мөхийн тулд ингээд төрүүлээд одоо алга гашдаг тий. Эхлээд бүр ямар ч техник хийгээд гоо яхаж болох юм зүгээр. Гүүгээд гараад ирэхэд нь одоо балетийн гоцлоочтой алга гашдаг. Аа тэр бол одоо уран мөхж байгаагийн илэрхийлсэн нэг. Тэгээд тэгж ташхастаа дээрэс нь бас нөгөө поз аваад тан гэ дуусангууд 8 хүрэх алгад таш. Тэгээд нөгөө хүн чинь позноосоо буугаад очиод голдоо зогсоод тэгээд ингээд ястхан маань явахаар манайхан ташаалчдаг. Тэгээд нөгөө дуу тэрний дараа ташрах хэвстэй болов гэж бас тэр чинь нөгөө мэд сайн мэдхгүй шүү дээ. Тэгэхээр бас одоо ясалгаа гэдэг бол та бүгдийг одоо ирж үзэн маш их баярлж байна. Одоо үгээр хэлэх юм болоод ингээд намайг бас ингээд зориад бид нэрийг зориад ирж байгаад баярлаа. Одоо юу гэдэг чинь жүжигчин болгон өөртөө яслах болгонда нэг юм мэдрэмж хүмүүс хэлж байгаа шүү дээ. Одоо миний энэ бүжгийг дэмжсэн баярлж байна ч гэх юм уу тий. Тэгээд яслаж байгаа үед нь бас их алга ташах хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоо энийг бас нөгөө сургалт маягаар оруулаад бас их үр дүнтэй гэдэг юм байлээ. Би тэгээд тэрийг бас үзчихэд яг өөрийн биеэр очиж тэр дунд нь бас нөгөө сургалтынх нь та бүжгийг хийж өгч исэн болохоор бас аюу сайн мэдчихсэн. Тэгээ хаарчаад оо нэрэ манай засын юм хийвэл гоё юм байна да гэж бас тухайн та бодож исэн. Одоо тэгэл энийг л одоо энийг ингээл залуу үеийнхэн одоо мэдээд ирлээ. Зайшгүй хийх шаардлагатай юм байна гэдгийг бүр илүү сайн мэдээд ирж байгаа учраас энэ утгагүй ингээ хийгдээд тэгээ тэр дунд 10 жилийн бүр ахлах ангийнхэн төртөл юм зориулсан хөтөлбөр итер сургуульт нь орох байхаа гэж бодож байна. За тэгээд чи бидээрийн бас нөгөө ярилцах цаг маань өндөрлөх тийш хандж байна. Тэгээд өвшөөгийн подкаст маань за 60 минут үргэлжилдэг байгаа. Тэгээд өнөөдөр бид нар бол маш их сонгодог урлагийн талаар, за тэр дундаа балетийн урлагийн талаар тэгээ бас сайхан мэдээ одоо та бүхэндээ сонсгож чадсандаа маш их баяртай байна. Тэгээ 5 сарын хэдэн дүлээ? 17, 18-нд. 5 сарын 17-нд 7 цагаас 5 сарын 18-нд 5 цагаас. За тэгээ энэ өдөр нь бол маш тодорхой болцсон учраас одоо та бүхэн тэ онлайн руу ороод гэс билетээ захиалчих нь байна. За тэгээ билетээ захиалаад аваад очиод үдсэн хойноо очихдоо ямар хувцс өмсөх вүлээ, дээрээс нь үзээ дуусны дараа хаана алгаа таших вүлээ гэдгийг бол сая бүгдийг нь мэдэж авлаа. А тэгээд үгүй энийг хамгийн гол нь ингээд ярихад айгүй тийм энгийн наадга чи мэдэн штэ гимээр байгаа юм шиг мөртлөө яг үүндээ ингээд бид нар тэр болохыг мэддэггүй те ийм байгаад байдаг. Аль аль талдаа гоё кап аваад ингээд те гараасаа гэдэг үднээс л энэ бүгдийг л хилээд байна л та. За тэгээ сүүлийн хормыг чамд үлдээ. А тэгээ магадгүй би бас дахиад чамтай яг энэ Ромежулета тоглогдсны дараа дахиад хоёулаа нэг сайхан подкаст магадгүй танаа багштай ч юм уу эсвэл хамт сууж байгаа ч юм уу хиймэр санагдчихээн л та. Тэлвэ ах уу? Тэгээд яг хав би бол бас айгуур баярлалтай. Миний бас нэг талхаж явдаг зүйл нь би өөрөө энэ урлагийг сонгоод энэ урлагаар одоо би өөрөө сонгоод биш энэ урлаг намайг сонгоод тий энэ урлагаар хичээлэх боломж олдоод амжилт үзүүлэх боломж олдоод дандаа сайхан багш нартай байгаад дээрэс нь энэ олон хүүхэд залуучууд одоо хэлээ одоо яриа ярьсан яриа үтсэн юма ярихад бас хүмүүс хүлээж авчдаг болоод тий одоо ийм хэмжээнд анаужин одоогийн анаужин очиндаа би маш их баярлаж талархаж явдаг. Тэгээд дээрэс нь энэ урлагийн төлөө бас дээрэс нь энэ залуучуудын төлөө би ирээдүйд цаахан зүйл хийх юмсан. Энэ одоо нөгөө нэг спортынхан амжилт үзүүлэх бол амьдралын баталгаатай болоод байгаа шүү дээ. Тэрэн шиг яагаад сонгодог урлаг хичээлсэн хин нэгэн хүүхэд амьдралын баталгаатай болоод тэгээд энэ урлагтаа бүх зүйлээ амьдралаа зориулах ийм боломж байхгүй байгаа бэ. Тэгэхээр энэ боломжийг бид нэр гаргаж өгөх бүрэн боломжтой. Тийм учраас ирээдүйд болсон хүүхдүүд маань ядаж нэмэгтэй хүүхдүүд маань доороосоо даарахгүйгээр хичээлдэг. Бүрэн хангамжтай, тийм эмчтэй, дээрэс нь тэр хүүхдүүд маань одоо дулаахан, цэвэрхэн орчин байдаг. Өөрийгөө хөгжүүлэхийн тулд биеийн хөгжлөө сайжруулахын тулд тустаа өрөөтэй, жимтэй, пилатестэй, тийм ингээд массаж хийдэг эмчтэй, тэр хүүхэд өөрийнхөө хөгжүүлэхийн тулд яаж цаашаа явах боломжтой, тэр бүх нөхцөлийг хангаж өгдөг
тийм одоо ирээдүйн маань тийм байгаасаа гэж би аягүй хүсдэг байхгүй юу. Тэгээ тэрний төлөө залуучууд бид нэр явахгүй бол одоо өөр хин явах уу? Тийм учраас бид нэр өөртөө зовлонгийн мэднэ. Бид нар өөртөө хатуу зүйлүүдийн мэднэ. Тийм учраас бид нар ирээдүйд хин нэг хүүхэд за би хүүхдээ балетч юм болъё гэд хэлэхдээ өө наа чин тэгээд хэцүүштэй хитэн дүрний цалинтай тэгээ өдөр шөнөгөө ажилтан хэрэггүй хэрэггүй гэж хэлүүлэхгүйгээр өө тэгэлтэй нэрэн энэ их том боловсрал шүү. Энэ их гайхамшигтай соён гээгэр шүү. Нэрэнгээсээ таны хүүхэд шилдэг одоо Монголын нэрийг гаргасан тэр хөгжимчин болохыг одоо байдхгүй. Тийм учраас энэ ийм сайхан нөхцөл байна, ийм сайхан газар байна, одоо тэгээд ийм гоё дулаахан байна, хүүхдүүд маань хөгжих бүх юм байна. Тэ ийм гоё байгаа юм чи яагаад би хүүхдээ хөгжимчин юм уу, бүжигчин юм уу, дуучин болгож болохгүй гэж урлагаар явуулж болохгүй гэж. Дээрээс нь урлагийн хүмүүс маань боловсрол өндөртэй ийм байгаасаа гэж би бас маш их хүсдэг тэг юм. Тийм учраас тэр ирээдүйд байгаа залуучууд ирээдүйгөөсөө айлгүйгээр урлаг руу хөл тавьдаг тийм залуучуудыг бид нар одоо бүтээхийн төлөө тийм нөхцөл байдлыг бүтээж өгч чадахын төлөө бид нар одоо энэ залуучууд бас шаталхаад явж байгаа. Тийм учраас бид нар салон хүмүүс учраас заримдаа шантрах юм зөндөө. Гэхдээ бид нар энэ хийгээд гараад даваад гарна гэсэн бүрэн ихтэйгээр энэ замыг одоо халахаар шийдэж байгаа юм хэсэг бүлэг залуучууд байгаа. Тийм учраас энэ бол гахалтай мөрөөдөл зориг байна гэж би бодож байгаа. Тэгэхээр энэний төлөө бид нар маш их хичээх болно. Тийм учраас та ирээдүйд өөр хөвгтэй балетчин, бүжигчин, дуучин болохоосоо санаа зовхгүй болох тэр нөхцөлийг бид нар гараж өгөхэд хичээм энэний төлөө явна. Тэгээд нөө бүж өө урлагийнхан одоо бүжгэлж жүжиглж дуулж ахаар та нар ажил хийгээч юм уу? Эсвэл өө урлагийнхан тэгээд ахтай боловсрол муутай тэмэгдүү хавдуулж бүжгэлээд мөнгө олчдیں۔ гэт тиймэрхүү юмуд би магаас айгүй олон сонсч ирсэн. Ямар хэрэгсэл? Тэгээд тэр зүйлийг одоо тусгаж байхгүй болохын төлөө зал өөртөө бид нар урлагийнхан хүчтэй тий өөртөө бид нар боловсралтай өөрсдийн хүчирхэг байлгахын төлөө бид нар одоо өөрсдөө хөтлөх ёстой. Тийм болохоор энэний төлөө явж байгаа учраас энэ сайхан мөрөөдөл чи угаасаа дандаа сайхан зам руу хөтлөдөг шүү дээ. Тэгэхээр Аа. утгагүй билээ одоо сайхан цаашаа явнах гэж боддог. За, тэгэхэд ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ бас өнөөдрийн бит хоёрын ярьсан зүйлээс сонсогч маань за тэр дундаа манай одоо төвшөөгийн подкастыг сонгон сонсдог энэ уусууд бас нэгийг бодож хоёрыг тунгаасан байхаа гэж бодож байна. Тэгээ манай Positive Mongolia-гийн энэ төвшөөгийн подкастыг сонссон энэ уусууд маань бас дийлэнх нь бас гадны нутаг оронд байдаг. Ингээ ян зүрээр сурж байгаа, ажил хөдөлмөр хийж байгаа тийм монголчууд маань бас байдгийн билээ. Тэгэхээр би бас тэр монголчуудаас бас нэг зүйлийг бас уриалж хэлмээр байна. Бид нар хэдий их ажилтай, хэдий их хичээл номтой, хэдий их одоо тийм боломжгүй байж болно. Гэхдээ энэ амьдарч явах хугацаанда ядаж тухайн орныхоо театрт нь ороод, бүр театрт нь шүү. Тэ ороод энэ балет, энэ сонгогдตก урлагийн бүр ингээд эртхнээс плейдинг авч онлайнаар захиалж байгаа. Нэг удаа нэг үзээд үзээрээ. Үзэхдээ та бүхэн бусдад яаж үзээдээ, тэр бусад уран бүтээлчид энэ сонгогдตก урлагийг яаж хүмүүст хүргээдээ гэдгийг нэг анзаараад нэг хараараа гэдгийг хэлмээр байна. Тэгээ тэр үзсэн зүйлсээ бас энэ бит хоёрын ярьсан подкастны дор комент хэлбэрээр бас нэг тэ тэр мэдрэмжээ сайхан хуваалцаж бичээрээ гэж хэлмээр байна. За баярлалаа, амжилт хүсье. Маш их баярлалаа, амжилт хүсье. Танд бас дэлгэн хэвчээд сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээ бид нар чинь угаасаа залуу хүмүүс юм чинь хийж чадахгүй юм гэж байхгүй шүү дээ. Тийм учраас одоо зүтгээдээ. Тэгээд бид нар гахалтай ирээдүй сайхан Монголыг бүтээж чадна. Тийм болохоор би яагаад идэж шүү дээ. Одоо нөгөө нэг хүмүүс намайг гадагшаа явахгүй гэж ингээд тэгээд харин тий. Би хэрэв надад гадагшаа авах боломжууд бас маш их байгаа. Би явсан ч гэсэндээ би Монгол орныгаа үргэлж сурчилсан тий. Монгол орныхан энэ балетийн урлагийг яаж хөгжүүлэх вэ? Одоо нэг хүүхэд нь ч гэсэндээ цаахан газар сурахын тулд би одоо юу хийх ёстой вэ гэсэн чигээрээ явна. Энэ Монгол улсын балетыг өөх Монгол балет гэдэг юм уу гэдээ асуудаг хүмүүсийг хөөе байдгийн штэ гэж бүжиглээд тий. Хүмүүст харуулад өөх Монголын чинь сургалт бас сайн юм байшгүй гэж мэдрүүлтлээ өөрөө хичээгээд
ингээд явах болно. Тэгэхээр миний зүрх сэтгэл урагшаа дандаа л Монгол улс маань байна. Тэгэхээр намаа нэг яваад ирэхдээ ачаал бүгдэл битээ өгөөсэй гэж хүсдэг. Тийм. Тэгэхээр За. нөө явчихъя Би бас яг тэгж бодож байсан гэсэн. хөөхгүй. Тэр мундаг юунаас одоо тэгээд ингээд бас ингээд энэ төр чи зүгээр ингээд мөнгөөр зодоол зодоол ингээд аваа явчих гээд идэх шүү дээ тий. Тийм. Тэгээд Тий. боломжор зөндөө бас байсан одоо ч гэсэн байгаа. Тийм. Хм. Гэтэ би өөрөө хөгжихийн тулд болов мэдээж гадагшаа явж юм үзэж нүд таарах хэрэгтэй. Ямар театр ямар байдгийг гэдэг нь мэдчихээд би дараа нь Монголдөө ирээд хэрэг хийх боломжтой болно. Тэгэхгүй би юу ч мэдэхгүй ээжиж эмчээний юм бүтээн гэж томроод ич чадахгүй шүү дээ. За за ойлгож авлаа. Би бол санаа зовхоо болчихъя. За за. За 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 баяртай. За за амжилт хүсье. баяртай. За баяртай.